Ингээд та бүхэн манай тавтай морил. Хонгор минь үнсэж, ягода үнсэж, нүдэ би золон ани. Алгуурхан тэрвэрэд ахиадыг үнсэж, амьдрал яг ийм амтлаг байх юм уу? Өглөөний мэнд, бүгдээрээ сайхан амарсан уу? 7 өнгөрч байна. Сайхан гэгээ тавигдчихжээ ерөн. Өдөр тавигдчихж 7 өнгөрөөгөө ийм сайхан гэгээтэй болцсон. Орой 5 өнгөрөөгөөд харахуу болж илэн шүү дээ. Өвөл ингээ гутлан тайждаг, галтардаг. Аа. Тий, би нэг харж байсан шүү дээ. Бай, чи энэ аимшиг харалт. Look at this. Энд ерөөсөө өстэй гутланы хэрэг байхгүй шүү дээ. Тий, биш тий. Аймс манайхан. Бараг л дотор нь алмасны ус шиг. Ийм дулаахан тий. The heat holders. Heat holders гэж. Тэгээд дааны хэд 22 доллар байж байгаад биш вэ? Аймсны үнэ нь аль юм? Аймсны үнэ нь байхгүй. Тийм байна. Яг нэг Монголын хүйтний улиралд. Тий. Ишэрийн яг юуны дэлгүүр лээ ерөнхийдөө бизнес Тийм, ажлын л ажлын зориултын жижигхэн дэлгүүр юм. Гэхдээ үнэхээр гайхалтай үйлчилгээтэй. Том компани тий. Гэхдээ энэ болохоор store нэг жижигхэн. Гайхалтай үйлчилгээтэй тий хааны. За, хоёлаа гарч байгаад ярина тий. Одоо бид хоёрын хуучин авчирсан мотор маань энэ байна. Нодлон 2019 оны 1 сарын 28-нд манай одоо бизнесийн хуучин эзэн эднийхээс захиалж авсан байгаа байхгүй юу? Тэгэнгүүт өнөөдөр 2020 оны 1 сарын 30 хамгийн сүүлийн өдөр гэж юм. Бид хоёр бүр яг хань хаан үйлцүүр Тэр нөгөө манай Эритраны нэг хүүд маань тэнд унтраад унтраад. Тэгээ өнөөдөр бид хоёр хүн дуудаад, нэг монгол мөг ах ирээд салгаж яваад. Тэгээ би шууд энэ баркодыг scan хийхгүй. Scan хийсэн, шууд утсан дээр адрес нь гараад ирж байгаа. Харин гайхалтай тий. Тэгээ яваад ирсэн чинь өнөөдөр энэ хамгийн сүүлийн өдөр нь таар аюу азтай. Харин хоёул маа за машинд орж байгаа та нарт гоё тайлбарлаж өгье тий. Хамгийн сүүлийн өдөр тэр хүн бүр энэ ирж байна. Oh my God. Аа, okay. Oh yeah. Go ahead, do that one. Yeah, I did it. Shit. Өгтөр чин зүгээр юу очлаа гэд яана гэсэн, өнөөдөр энийг л гараад ирсэн. Хани үнэхээр lucky тий. Oh my Аюу God. азтай байлаа. Энэ чинь ингэж байгаа байхгүй, энэ манай мотор шатаад, тэгээ өчигдөр өглөө салгаж, өнөөдөр салгаж аваад, тэгээ би нэг санаандгүй нөгөө title дээр нь утасныхаа scan ыг ажиллуулчихгүй. Scan ыг ажиллуулсан. Шууд scan дээр нь Одоо эдний энэ компани дэлгүүрийнх нь энэ нэр гарч ирээ. Нэр нь гараад ирж байгаа. Энд нь ажилласан гээд. Тэгэнгүүт яваад очсон чинь өнөөдөр яг юунд дуусч байгаа тий? Яг өнөөдөр хамгийн сүүлийн өдөр нь. Insurance дуусч байгаа. Нэг жилийн баталгаа. Тэгээ баталгаан дуусч байгаа, хамгийн сүүлийн өдөр. Тэгээ нэг ясандаа бид хэрвээ өчтөр ирсэн бол бид 400 доллар авах байл шүү дээ нэг. Тий. Өнөөдөр маргааш ирсэн. Маргааш ирсэн бол бид хоёр 410 хэдэн доллар болсон тий сая. Сүүлийн өдөртөө багтаад ингээд. Гэтэ хааны Америкт үнэхээр энэ гайхалтай тий. Юм яг одоо жишээл баталгаа бол яг баталгаа. Тэр нь яг үйлчилдэг. Үнэхээр гайхалтай. Тэгээ энийг чинь чи битэр ч аваагүй. За юу. Өмнөх эзэн өөр компани захиалаад, тэр компани энэ компаниас захиалаад авчирч угсарч өгсөн байгаа. Тий, тэгтээ яг нь үйлдвэрийн баталгаа гэдэг утгаараа. Үйлдвэрийн баталгаа гэдэг утгаараа ингээд авчиж байгаа юм л да. Мөгийн ахтай маш их баярлалаа. Мөгийн ахаа. Өнөөдөр яаш ирнэ шүү дээ. Өнөөдөр орой ирнэ те. Өнөө орой 5 цагаас ирж бид хоёрт энийг угсарч өгнө. Oh my God. Thank you. Thank you for ямар ханы брэнд нэлээ, Dayton. Thank you, Dayton. Dayton. Одоо худалдаа авагчтай 100% баталгаагаа өгч чаддаг юм байна. Ширээ той бэрэ хэдлээ явж байна. Ирж хүн ирж. Тиймээс Богийн ширээ хоёрын нь бас нэг хэлэх гээд байгаа санаа, хэрвээ таны одоо ямар нэгэн юм одоо те электрон юм ч юм, одоо нэг юм эвдэрсэн бол одоо scan code гэдэг чинь утсан дээр байдаг, тэр одоо app ашиглаад бүтээгдэхүүнийхээ одоо яг тэр бар кодыг уншуулахад хаанаас худалдаж авснаа нь шууд гарч ирж байна те. Тий. Үнэхээр гайхалтай. Тий. Яг бид хоёр шинэ ямар мэдээлгүй байсан байхгүй, энийг хижээ сойсон шинэ юм уу, хуучин юм уу, яг мотор солиод авсан чинь мотор маш шив шинэ байсан байхгүй. Тэнгүүт нас юмыг аж мэдхүүгээд нөө баркод уншуулсан, эдний компани гарч ирээд тэгээ ирээ шүүлгэнгүүд эн чинь нэг жилийн дотор яг өнөөдөр яг дуусч байгаа байхгүй. Харин Тэгээд амжиж байгаа. Хэрвээ өчтөр бид нар чинь энэ эвдрэхэд айгүй урваацсан байсан шүү дээ. Хэрвээ манай юу энэ мотор биш шүү дээ. Өнөөдөр эвдэрсэн бол чи тэр Маргааш ирсэн бол дууссан байх Харин шүү дээ. Тэгэхээр өчтөр эвдэрсэнд баг баярлах хэрэгтэй. Тэгэхээр та нар нас тэ ингээ хаанаас худалдаж авлаа, яалаа, ийлээ гэж одоо мартсан тохиолдолд баркод ашиглаарай гэж бог нь хэлэх гээд байгаа. Тэгэхээр одоо яг л харж үзсэн л байна да. Тэгсэн байна да. Та нар минь бас харж үзсэн байна да. За, одоо бид хоёр очиод оройн одоо dinner ээр онгоё да. Өнөөдөр бид хоёр ингээд lunch одоо өнөөдөр онгойж чадсангүй, хүмүүс ирээл яагаад онгоохгүй байгаа ингээд хаалган дээр бид хоёр нэг том юм наацсан байгаа. Тэгээд хүмүүс бас уцтаал. За, явъя даа ажил руугаа. Тий. За. Ширээ хоёр нь авчирсан сая мотороо онгойлгоч. Саналыг болгоч. Хамгаалалттай зөөл өвчтэй байна уу? Бат найдвартай. Жижиг өгдөг орой. Өө, нэрээ тийм. Хүүхд нэр энэ хүүхд эмэгтэй хүүхдүүд ингээ хөр хүүхэлтэйгээ тоглохоор хөөх ор байна. За, л шинэ мотор. А тэгээ хааны сая баталгаа нэр юу яасан те хааны? Ширэтээр энийг ингээд үнэгүй авч байгаа нэг удаа. А дахиад нэг жилийн дотор одоо энэ маань эвдэрч гэмтэх юм бол нэрээ хааны үйлдвэрлэгчээс дахиж warranty өгдөг гэсэн те. Warranty чи нэг удаа үйлчлдэг юм байна манайхаа. За, ингээ мөөг ахаг ирэхээр угсран да дээвэр дээр гарч. Шири мөөгийн хоёр дээр мотороо тавих гад дээвэр дээр гарчлаа. Манайх ингээ өнөөдөр жингоо хаалттай эсөө манайхаа. Ее, бүгд манай ажилд орсон юм. Өнөөдөр содоо ах ирээд манай гүдээс янзалж гисэн. Хөргмөр үг юу? Баяа наа баяа. Өнөөдөр содоо ах ирж бид хоёр хүүтэйгээ залгалаа. Баярлалаа, содоо хаа. Мэргэжлийн үнчтэй шал өөр юм а тий ааны. Хэдхэн минут янзлал дорн янзалж. Бичээд байгаа юм та хоёрыг. Одоо зургийг авлаа. Hi guys. Шири бого хоёр нь сая содоо ах яваад бид хоёр дөнгөж онгоолоо. Өчигдөр бид хоёр өдөржингөө онгоогоогүй, өдөр lunch dinner онгоогоогүй, өнөөдөр lunch онгоогоогүй. Одоо 6:10 болж байна. Dinner ээр онгоолоо. 2 өдөр no business. Тэ хааны хааны. Тэгээд тусалсан бүх ах нартаа баярлалаа гэж хэлье. Мөөгийн ахтаа баярлалаа. Содоо ахтаа especially баярлалаа. Баяраа ахтаа баярлалаа. Цолмон ахтаа баярлалаа. Манай сайтлын ах нар нэрээ нүнжигтэй шүү. Баярлалаа гэж бүгдээрд нь хэлье. Одоо богийн ширээ хоёр нь ажиллаад ээж тэ. Яг ажлын цагаар ажил хийхгүйсэн чи айгүй онцгүй байсан. Өчигдөр өнөөдөр хоёр. Хааны шүү. Оо, итгэл ахтаа баярлалаа. Өөр хааны. Хааны тийм завгүй юм гин. Тэгээ customer уудаас хандсан биш 2 өдөр авгаа гэж чинь сая орж ирсэн чи зүгээр баярлалаа. За, ажиллаа хийлээ. Bye манайхаа. This video. Hi, Mommy. Hi. I sent your mommy Boggy. Send video send. Ой.